Харамсалтай нь та гарах гарцгүй боллоо. Бидэнд Инферногийн талаар мэдэж байгаа бүхнээ хэлээч. Профессор Лангдон, таны тусламж хэрэгтэй байна. 2 хоногийн өмнө нэг эр амиа хорлосон. Гэхдээ тэр маш том зүйл нууж байсан. Тэрний халаасанд нэг дугтуй байсан юм. Дотор нь юу байсан юм? Дэлхийн хамгийн ухаантай хүн. Дантегийн зураг биш үү дээ. 700 жилийн өмнө зурсан Дантегийн орчин үеийн нийгмийг харуулсан зураг. Энэ тойрогт там дахин бий болдог гэдгийг харуулж байна. Тун хэцүү даалгавартай нүүр тулна. Яагаад Данте гэж? Энэ хүн яагаад Дантегийн зургийг авч явсан юм бол? Дантегийн үхлийн баг, тийм ээ? Бид яаралтай Флоренц руу очих хэрэгтэй. Би Дантегийн багийг харах хэрэгтэй. Дантегийн баг энд байхаа больсон. Хулгайлчихсан. Энд нууц камерны бичлэг бий. Профессор, энэ чинь та биш үү? Би тэр багийг хулгайлснаа огтхон санахгүй байна. Гэхдээ хулгайлсныг чинь би сайн харсан. Юу болоод байгааг би мэдмээр байна. Яагаад чам руу хүмүүс бууддаг билээ? Бүх зүйл хяналтнаас гарч эхэллээ. Профессор, та хий зүйлс харж байгаа биз дээ? Энэ бүхний ард байгаа хүмүүс үнэнийг нууцлахын тулд юу ч хийхэд бэлэн байгаа. Тэдний ямар аимшигтай болохыг та мэдэхгүй байна. Би яг энийг хараад байгаа. Хар даа, хар даа. Энэ яг эх хувилбар дээр байдаггүй юм. Энийг бас хар даа. Зөгнөл хийж байна. Бурхан минь. Дантегийн тэр зураг зүгээр нэг зураг биш. Зөгнөл байсан байна. Хэн нэгэн тахал тарааж байна. Манай хүн амдын тахал хурдан тархаж байна. Инферно бол бидний цор ганц найдвар. Бид энэ вирусыг олохгүй бол тэд дэлхийн тал хүнийг хөнөөх гэж байна. Зөвхөн тэр л сэжүүрийг харж чадна. Тэр бидэнд сэжүүр үлдээж. Бид эхлээд зургийг сайн судлах хэрэгтэй байх. Тэр зөвхөн нууцыг тайлж чадна. Хүмүүсийн амь аюулд орлоо. Хэрэв энэ тахлыг зогсоох ёстой бол засгийн газартай хамтрах хэрэгтэй. Тэр л зөвхөн энэ хачирхалтай хэргийн учрыг олж чадна. Профессор, энэ бүхний ард байгаа. Хурдлаарай, тэрнийг бариад ир. Наашир, наашир. Үргэлж гарах гарц байдаг юм. Таныг буцаж ирсэнд баяртай байна, профессор. Хэрвээ энэ тахал үнэн бол Хүн төрөлхтнийг аврах ердөө 48 цагийн хугацаа үлдэж байна. Би вирусыг олохын тулд бүхнийг хийх болно.